Ерөнхий сайд хүрэлцэх дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгчийг өнөөдөр хүлээн авч уулзлаа. Уулзалтаар COVID-19 вирусийн цар тахлын байдал, авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар санал солилцсон байна. Уулзалтын үеэр ерөнхий сайд хүрэлцэх COVID-19 цар тахлын үеийн өсөлт байдлыг даван туулах чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллага ялангуяа дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол улсад тусламж дэмжлэг үргэлжлүүлэн үзүүлж байгаа явдалд талархал илэрхийллээ. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цар тахалтай тэмцэх халдварын тархалтыг хяналтад авах чиглэлээр өгч байгаа мэргэжил арга зүйн зөвлөгөөнд чухал ажил бүтэлтэй байгааг ерөнхий сайд мөн онцоллоо. За түүнчлэн засгийн газар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвшөөрсөн чанартай вакциныг хурдан оруулж ирэх зорилготой байгаагаа тэмдэглэн хэлсэн юм а. Маш өрийн хугацаанд чанартай дэлхийн эрүүл мэндийн байгууллагын нүлэн зөвшөөрсөн вакциныг миний яралтай оруулж ирж Монголын ард түмний вакцинжуулах ажлын талаар одоо бас би тантай бичлэн уулзаж энэ асуудлыг ярилцъя гэж таныг хүрсэн юм а. Энэ ард түмний вакцинжуулах ажлыг бол одоо Монгол улсын засгийн газрын онцгой анхаарлын төвд байна. Ерөнхий сайдын онцгой анхаарлын төвд байгаа. Та бүхний манай одоо ажлын үр дүн бидний бас хамтын ажиллагааны үр дүнд бас одоо Монгол улс энэ 20 оны төгсгөл 21 оны эхээр одоо бас вакцинтай зорлож бас тодорхой одоо бүлэглүүд тийм ээ одоо эрүүл мэндийн ажилтнууд ахмад наснууд болон бусад одоо хүмүүст одоо вакцины хийх юм сайхан боломж нөхцөл бас одоо бүрдэж байгаа гэдэг одоо баяртай байна. Одоо бидний засгийн газрын зүгээс барьж байгаа стратеги бол одоо вакцин орж иртэл Монгол улсад энэ цар тахлын нөхцөл байдлыг дамжуулахгүй тодорхой төвшөнд одоо барь гэсэн ийм л одоо тактик бид нар хэрэгжүүлж байгаа. Ковакс хөтөлбөрт болох тэр бүх одоо шаардлагатай хугацаанд Монгол улс болох тэр вакциныхаа одоо хүсэлтийг яг хугацаанд нь бол илгээсэн. Энэ маш одоо том амжилт. Энийг болох та 12 сарын 7-нд манай Монгол улс бол явуулсан байгаа. Үүний хариуд 12 сарын 10-ны өдөр Гави гэдэг энэ байгууллагаас бол хариу ирсэн байгаа. Энэ бичигт болох тэр 21 оны эхний өдрөд багтаа вакцина бага хэмжээний тунгаар ихний хэлжийн тунгаа вакцинуудыг хүлээж авах боломжтой гэсэн албан цагаа ирсэн байгаа. Ковакс хөтөлбөрийн хүрээнд Монгол улсад нийлүүлэх вакциныг 2021 оны эхний улиралд оруулж ирэхээр талууд ярилцлаа. Замун суурин төлөөлөгч Дьордиза олон улсад хэрэгжүүлж байгаа зарим вакцины явцын талаарч мэдээлэл өглөө. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч хэлэхдээ за Монгол улсын засгийн газар улсын онцгой комиссаас авч хэрэгжүүлсэн арга хэмжээ бэлэн байдлын зэрэгт шилжсэн байдал хөл хорооны дэглэмүүд цаг үе болсон оновчтой шийдэл байсныг энэ үеэр онцлон тэмдэглэлээ.